бол яг энэ 2024 оны ээлжид сонгуулийн дүүн бол яг үндэ арт төмний өөрчлөлөөсөө илүү том сөрөг хүчин байгаасаа гэж те одоо арчлан намд илүү их итгэл хүлээлгэсэн байдалтай байна уу гэж би хувьдаа харсан. Гэвч харамсалтай нь арчлан нам арт төмний итгэлийг хүлээж сөрөг хүчин байх одоо ажлаасаа бол засагт хамтрах байдлаар тийм ээ татгалцлаа. За тэгэхээр манай ирний зорийн ногоо намын хувьд бол бид нэр сөрөг хүчний ажиллагаа хийнэ. Сөрөг хүчний өнгөрсөн 8 жилд одоо арчлан намын хийгээгүй энэ сөрөг хүчний ажлыг бид нэр хийнэ гэж одоо иргэд сонгогчдоо тийм ээ энэ тухайга маш сайн хэлж ярьж ойлгуулж баг амлах байдалтай гарч ирсний хувьд манайх энэ одоо амлалтандаа үнэнч байна, тууштай байна. За тэгээд энэ 4 жилийн хугацаанд ирний зорийн ногоо нам бол сөрөг хүчин байна. А гэхдээ сөрөг хүчин байна гэдэг нь улс орны хүчлийн тийм ээ одоо хүчлийг хөдөлгөх олон том том одоо төслүүд юмнууд байгаа шүү дээ. Тэрэн дээр бид нэр бол ингээл хаалт тавиа сууж идэг тийм байхгүй мэдээж аль болох иргэдийнхээ амжиргаа дээшлэх за энэ салбар хүчлийн юмнууд дээр бол мэдээж те дэмжиж ажиллах нь зүйтэй. А гэхдээ бид нар хамгийн гол нь хийх төвлөрсөн ирэх мэдэл энэ бүх юмд одоо хяналт тавих хөндлөнгийн одоо шаардлага тавьж энэ сөрөг хүчнийхээ ажлыг бол сайн хийнэ гэж бодчих. Дотор нь орох үтгээл гадна нь байхдаа сөрөг хүчний ажилла хийж чадаагүй шүү дээ. Тэгэхээр одоо дотор нь орчоод өөр өөрсдийн хянан гэдэг бол өрөөсгөл ойлголт гэж би өөдөө бодчих. Бүр нарийн ширээний нас үнэндээ мэдхгүй лээ. Ямар ч лээсэн зөвөр ихний өнцгөөс харж хахад бол итгэж найдаж сонголтоо өгсөн иргэд сонгогчдын бол итгэлийг өсөртүүлж байгаа явдал болоо. Нөгөө талаар энэ засагд өөртөө орж ажиллаж ээж хяналтыг өөртөө тавиад ингэж чадахгүй. Яг тэгэл өнгөрсөн 8 жилийн хугацаанд тавь чадаагүй шүү дээ. Өөртөө засагт оролцоогүй тийм ээ. А 8 жилийн хугацаанд арчлан нам сөрөг хүчний ажилла нэг ч хийгээгүй байхгүй юу? А тийм учраас бид нэр сөрөг хүчин бай гэж тэр их гэсэн ард иргэд сонгогчид маш сайн дэмжиж одоо саналаа өгсөн гэж бодож байгаа. Тийм учраас иргэдийнхээ итгэлийг хүлээж одоо хариуцлагатай сөрөг хүчин байх ажилда бид нэр тууштай байх болно.